мэдээ сууг онцлох зочны ярилцлагаар үргэлжилж байна. Хөгжлийн банктай холбоотой хөгжлийн банкны чанаргүй зээлээлийг зарласан асуудал бол нийгэмсүүлийн үед одоо дуулан болж байна. Тэгвэл хөгжлийн банкны хоёр зээл тутмын нэг нь чанаргүй үүнд мөн одоо эрх бүхий нам болоод бусад намуудын одоо нөлөө бүхий хүмүүс дээр нь улсын хурлын гишүүд, засгийн газрын төлөөллүүдийн нэр бүхий одоо албан тушаалтнууд холбогдсон асуудал яригдчих байна. Тэгэхээр Монголд авилга хэл одоо хэл хахуултай холбоотой эдгээр гэмт хэргийг хэрхэн яаж шийдвэрлэх юм бэ? Хууль эрх зүйн орчин ямар байгаа юм бэ? Авилга авсан гэмт хэрэгтнүүд төрд гарсаар байх уу гэдээ өргөн сэдвээр ярилцахаар бид улсын хурлын гишүүн мөнгөцтгийг өрөө танд орой мэд хүргэе. Аа тэгэхээр яг өнөөдөр Монголд одоо улс төрчид авилга авах авчдаг эсвэл ямар нэгэн байдлаар одоо банкудад ч юм уу нөлөөлөө зээждэг энэ тохиолдлуудыг хэвлэл мэдээлэл хэрэгсэл өнөөдөр ил олгож юм чинь л да. Яг хөгжлийн банктай холбоотой энэ асуудал дээр ямар хууль эрх зүйн үндэслэл байдаг юм бэ? Ямар одоо шийдлүүд энэ дээр байна гэж харж байна. Өнөөдөр бол зөвхөн яриад дэвргэл байгаа болохоос иш огт шийдэл ярихгүй юм л да. За тэр хөгжлийн банк бол энэ Монгол улсад стратегийн гол салбаруудыг хөгжүүл. За үүний тулд олон улсын зах зээл дээр бонд босгож энэ их үсрээс одоо тодорхой салбаруудыг одоо хөгжүүлэх юм хэм зээл болгоод юм зорилттой банк. За тэгээ мэдээж одоо энэ одоо банкны үндсэн зорилгын дагуу тодорхой бизнес эхлээд явсан тодорхой салбаруудад үндэсний өдр дэмжиж явсан одоо зөндөө байгаа байх. Гэтэл ингээд энэ 10 жилийн хугацаатай яригдсан энэ одоо томхон хэмжээний авилгын дуулан гарч байна. За яг өнөөдөр бид нар яриад байгаа хөгжлийн банктай холбоотой чанаргүй за бараг одоо 50 орчим одоо банк ач хүнийгчүүдийн юм зээлийн асуудал байна. За тэр дотор дахиад одоо нэг төр бүр устрын нөлөө бүхий этгээдүүд буюу одоо усын хурлын гишүүд түүний одоо хамааралтай компаниуд за мөн одоо устур байсан одоо тодорхой тооны одоо хүмүүс байна. Тэр эдрээс ингээ харахаар ерөөсөө энэ одоо зээлийн зарцуулалт за зээлийн одоо олголт маань авилгалын одоо шинжтэй байсан байх нь гэдэг нь тотогдож байна. За айлхтаа тэмцэх газар бол одоо учраас хэвлэн баг хурлаа шалгадаж байгаа тодорхойгоо одоо хэрэгүүд ач хүнийчүүдийн асуудлыг бол ярьлаа. За тэгэхээр бид нар цаашдаа ер нь одоо яах хэв юм бэ? За мэдээж улс орн бол одоо стратегийн томоохон одоо хөрөнгө оруулалтуудыг хийх за стратегийн томоохон салбаруудад одоо мэдээ зээл болох асуудал явагдана. А гэтэл өнөөдөр шиг ингээд одоо нөгөө зээлийг ингээд зовчулсан зөвхөн хамаарлын бүх этгээдүүдэд олгосон. За зээлийг анхны одоо зориултаас нь бос зарцуулсан. За тэр байтугай одоо барьцаа хөрөнгө нь чанарын шаардлага хангахгүй. Одоо чинь макнас зээл авч байгаа бүх хүн л одоо ямар нэгэн байнгын байдлаар барьцаа тавина. Жишээлбэл аль хийж байгаа хүмүүс бол одоо цалингаараа барьцаалаад цалингийн зээл авдаг. Хэрэг зэ цухан одоо зээлээ төлөхгүй байх юм бол хоног тутам хүү яригадаад шүүхэд явдаг. А гэтэл энэ одоо олон 10 жил яригдсан асуудал маш шийдэгдэхгүй байна. А тэр байтугай одоо зээлээ төлөөгүй хүмүүс маань шүүхэд одоо нэг очиод тэр хугацаанд хугацаа хоног завшиж чинь. Өөрөөр хэлбэл шүүхэн шилжсэн дамд ариуд тухайн зээлийн чинь одоо хүү төлөх процесс зогсчихж байгаа. А тэгэхэд нөгөө өндөр хүүтэй одоо чинь тэрбумаар яригдчих та бодлоо. А энэ зээл дээр ингээд хүү цагаад шүүхээр одоо бага хэмжээний ял аваад за тэр дотор одоо бидний одоо манай энэ улсын хөрөнгө оруулалт авлигын эсрэг бүлгийн шүмжлэт байгаа. За мөн одоо иргэдийн маш шүмж гол асуудал бол ял одоо хэлбэршүүлэх байдлаар шийдээд хэдхэн төрөний одоо торгууль руу гарч чинь. За эсвэл ингээд хэрэг гүйсээ мөрдөн бацаа шатнд явж ятал хүн хэлц хугацаанд дуусчих. Яг ийм асуудал бол хөгжлийн банкны гүйцэтгэх захирал Мөнхбат дээр гарсан тийм 8.5 тэрбум төгрөгийн хохирол улсад учруулсан хэрнээсээ өнөөдөр хүн хэлцэх хугацаанд дууссан. Бусад бүх хэрэгүүд дээр ийм болчих юм биш үсттэй гэдэг айдас бас байгаад байна л та. Яг үнэ ерөөсөө одоо энэ яг одоо эрүүгийн хэрэггийн одоо болон иргэний одоо бас тэргүүд дээр одоо шүүхийн процессыг одоо хөнгөвчлөх за хохирогч болон одоо бусад талд айл болохоор иргэцэн ийм боломж болох үднээсээ ял одоо хэлбэршүүлэх журмаар гэдэг юм уу ял намайлц зарчмаар одоо шийддэг энэ бол олон улсын практик. А гэтэл яг юм өндөр тушаалын албан тушаалтаа орсон улс төр нөлөө бүх этгээдүүд оролцсон авилгалын болон одоо албан тушаалын гинт хэрэгдэг дээр ял наймаалцах процесс нь таарахгүй байна. Жишээлбэл одоо өндөр одоо хэдэн тэрбумын одоо хохирлтоо усад хохирол учруулчаад хэрэгээ одоо хүлэн зөвшөөрөөд одоо эргэн хөл эргэн байсан чихүүлээр а тэгэд нөгөө этгээд оны 40 сая 50 сая төгрөгийн торгул авахчихжээ. Энэ бол одоо нийгмийн одоо нэг шудрагсыг алдагдуулсан хүмүүр одоо хуйшгүй юм хэрэгтэй байх зарчмыгс алдагдуулсан ийм одоо эргэцэн хувьд ийм одоо буруу залтаа гэж бол манай олон нийт үзэж байна. За бидний хувьд ч гэсэн энэ дөрөв сатар байсууртай байна. За ер нь бол энэ авилга алан тушаалын гинт хэрэг дээр хэрэг одоо хэлбэршүүлэх журмаар шийдэхгүй байх хэвээр. За явандаа бид нар бол энийг явандаа ч яг одоо энэ усыг хурлын хаврын чуулганаар ер нь хэлцэх шаарлалтаа. За тэгээд одоо манай эрдэнэ зөндөө одоо ийм шүүмж яринад байна шүү дээ. Нэг одоо малын уулга хийсэн одоо хүн бол 4-5 жил тэгээд шиг явж байна. А гэтэл энэ усаас одоо тэрбум тэрбумаар ингээ мөнгө завцсан этгээд маань хэрэг хүлэн зөвшөөрөөд тэгээд нөгөө ял одоо
салбаршуулах журмаар ингээд торгууль төлөө авчиж байгаа. Энийг бол өөрчлөх хэрэгтэй. Ингээд бид нийгмийн шударгасыг хангахнаа. За энэ тал дээр бол одоо манай Монгол Ардын нам 30 дараа их хурлаараа одоо авилгалын эсрэг төвшөлт бодлого гаргасан. А тэр бодлого нэг нь одоо тухайн гинт хэрэгт одоо оноосон ялыг өгөх ёстой. Авилга алтан тушаалын гэр хүнд ял зарших боломжийг хаах ёстой гэдэг дээр бас энэ агуулгыг чиглэж байгаа. Энэ дээр бол бид нар бас эргэцүүлэн дорвитл хийх ёстой гэж үзэж байгаа. Тэгэхээр сая бол яг хөгжлийн банктай холбоотой олон гишүүд сай дарга нарын зарлагдлаа. Дээрээс нь танаа намын гишүүд ч байна. Одоо яг танаа танхимын гишүүд ч шүү дээ. Энэ хүмүүст хариуцлага тооцох одоогийн хувь эргэцүүлэн боломж байгаа мó тэгвэл байга л да. За Монгол Улс бол 25 он нэгдсэн байгууллагын авилгалын эсрэг конвенц нэгд орсон. За энэ конвенцийн хадаа бид нар авилгалын эсрэг хууль нийтийн албанд ашиг сонирхлыг одоо тооцох хууль гэдэг төрийн албаны хууль гэдэг маш олон дагалт хуулиудаа гаргасан. За мөн 2017 онд эргэн хууль шинэлэг найруулагдсан байгаа. Энэ одоо бүх хуулиудтай бол авилгалын болон одоо өндөр албан тушаалтны холбогдсон гэмт хэргийн орчныг илүү одоо олон улсын төргөх гэмтэтгэд ял зарших боломжийг одоо хаах. За мөн одоо авилгалын эсрэг авилгын улмаас учирсан охирлыг нөхөн бардаг тал дээр бас тодорхой эргэцүүлэн шийдвэл хийж гин. А тэгтээ өнөөдөр энэ одоо гараад ирсэн хөвлийн банкны энэ олон тэрбумын усад тохирол учруулсан хэрэгээс үүсгэж дахиад ч мөн одоо дортой шинжилгээг шаарлахтай байна. За тухайлбал одоо нэгдүгээр тэн хөн хэлц хугацааг авилгын гинт хэрэгтэр одоо энгийн гинт хэрэгтэй адил тооцсон. Өөрөөр бол одоо хөн хэлц хугацааг уртсах шаарлахтай. За нэгдсэн үсэр байгууллагын тэр авилгын конвенцэр бол энэ конвенц нэгдэн орсон улс орнууд тодорхой далан шалтгаан гинт хэрэгтэр хөн хэлц хугацааг уртсах юм үүргийг бол өгсөн байгаа. Үгээр бид нар одоо биелүүлэх шаарлахтай байна. За мөн одоо авилгын одоо гинт хэрэгтэр но хэрэг ялбаршуулах журмаар шийдэх одоо процессыг өөрчлөё. Авилгын гинт хэрэгээс одоо бусад хэрэг дээр энэ одоо хэрэг ялбаршуулалтаас ажиллаж болно. А яг авилга алтан тушаалын гинт хэрэг дээр энэнийг бол тооцохгүй байхаар одоо заалт оруулъя. За дээрэс нь одоо энэ яг өнөөдрийн хөлийн банкны тухайн асуудал дээр тухайн одоо зээл авсан одоо үйл явцад авилгын эсрэг газар бол одоо хяналт хийж байна. За ер нь бол яг зөв зээл авсан за зээлийн зориултын дагуу ашигласан а зээл анх авахта ямар нэг байдлаар одоо албан тушаалын болон одоо бусад давуу талаа ашиглаагүй хуулийн дагуу авсан тохиолдолд тухайн этгээдэд одоо зээлээ төлөд одоо хохирол бол барагдсан хугацаанд усан хохирол болох шаардлагатай. А харин тухайн анх зээлийг авахта анхнаасаа одоо давуу талыг одоо ашигласан албан тушаалын одоо болон одоо бусад эрх мэдлийн одоо давуу байдлаа ашигласан за мөн одоо хөлийн банкны тодорхой удирдлагуудад одоо авилгын болон бусад сэжмээр одоо нөлөөсөн байх аваас энэ бол одоо гин буруугийн хэрэг яригднаа. Зөвхөн зээлээ төлөө зогсохгүй гин буруутай тохиолдолд одоо шүүхэр хэрэг үүсгэж явах хэрэгтэй. За тэгэд ер нь бол энэ өндөр тушаалтны одоо энэ авилгын асуулыг шалгах хэрэг мөрдөн бацаах процесс аль хүнд байдаг. Тэнийг бол одоо авилга тэнцэх газрынхан за одоо энэ прокурор мөрдөн бацаах бүгд одоо хэлдэгээ. Тийм учраас аль болохоор одоо төрийн өндөр албан тушаалтан улсын хурлаас томилогддог одоо тодорхой албан тушаалтнуудын асуудал дээр аль болох одоо хэрэг нөлөөлөхгүй байхаар мөрдөн шалгах одоо процессыг одоо хуулийн ямар нэг одоо тийм дарамт за өндөр албан тушаалтын зүгээс одоо нөлөөлөхгүй байх байдлаар зохицуулах шаарлалтаа тэр шаарлалтаа болов аль хэдийн тэмцэх газар за улсын хурлын та хууль болон одоо бусад холбогдох хуулийн өөрт оруулж аль болохоор энэ одоо хэрэг бүрдэх мөрдөн бацаах процессыг илүү одоо хуулийн дагуу нээлттэй дээрэс нь улсын хурлын одоо гишүүн за төрийн өндөр албан тушаалтын хэмж байсан хуулийн өмнө одоо эргэтгэж байх энэ одоо боломжийг хангахын төлөө бол яг шаардлага. Хуулийн өмнө эргэтгэж байх гэхээр авилга эрхт холбогдчихсон хүмүүс дахиад төрийн өндөр дээд албан тушаалд томилогдсон байдаг. Жидүүгээл нэлээд эсэг шуугсан одоо өнөөдөр тэр хүмүүсээс баг гишүүд байж байгаа жишээ тийм ээ. Энэ хариуцлага тооцдгүй шүү дээ. Хууль нэм шүү дээ. Нэр бүхий хүмүүст үйлчлэхгүй шүү дээ ч гэдэм юм байгаад байна шүү дээ. Энэ дээр жишээ. За тэгэхээр одоо төрийн албаны тоо хувьд төрийн жинхэнэ албан тушаалтан тавигдсан шаардлага дээр авилгын гинт хэрэг холбогдож байгаагүй байх гэдэг шаардлага байгаа. За энэ үднээс одоо төрийн захааны жинхэнэ албагаагч нар бол ямар нэг байдлаар урд өмнө одоо авилга авсан за хэл ахуулын хэрэгт орооцолцсон этгээдүүд бол гарахгүй байгаа. За гэтэл төрийн өмчд болон одоо орнгийн өмчд одоо компаниуд дээр энэ хуулийн залбаны үүсэхгүй байгаа. Яагаад гэхээр одоо төрийн өмчд компани одоо удирдах албан тушаалтнууд за орон нутгийн өмчд одоо үйлдвэрийн газруудын албан тушаалтууд бол төрийн жинхэнэ албаагч гэж биш байгаа гэдэг утгаар энэ хуулийн одоо гадар үлдчихэд байгаа. За тийм учраас одоо энэ бид нар усыг хурал дээр одоо манай авилгын бүлгийн гишүүд бол ярьж байна. А төрийн болон одоо орон нутгийн өмчд одоо компанид хууль өөрчлөлт оруулах шаардлагатай. За тэгэл энэ дотроо
тухайн одоо энэ төрийн бол орон нутгийн хөгжлийн компаниудын удирдлал суулгууд мөн адил нөгөө төрийн одоо жихэн албан агчийн адилаар урд өмнө ямар нэг байдлаар айлгын гэмт хэрэгт холбоогүй байх хэрэгтэй гэдэг юм зүйлийг оруулахын шаардлагатай гэж үзэж байна. За дээрэс нь одоо орон нутгийн хөгжлийн компани их олон шүү дээ. Одоо нөгөө эмнэлэг тоод үйлчлэхний газруудаас ахуулаад томоохон одоо хүрээлэн эзэмшгэхний газрууд за одоо өөртөө нутгийн одоо өөрөө үүдэх байгууллагын одоо эрх мэдэлд байдаг гэх томоохон одоо олон төрлийн үзүүлдэг одоо бие тамирын заал одоо аж ахуйн нэгжүүдэд маш олон байгаа юм. Тэгэхээр эдгээр одоо олон байгууллагуудын удирдах албан тушаалт мөн адилхан айлгын гэмтэд холбогдох ёсгүй холбогдсон байх бол энэ албан тушаалт одоо оруулах гэж шаардлагатай. За ер нь одоо нөгөө нэгдсэн улсын байгууллагын айлгын эсрэг конвенцэд бас заалт байгаа. За бүр яг тодорхой заалтууд нь одоо ямар байна гэхээр айлгын гэмтэд холбогдсон этгээдүүд төрийн албан хашиг. За мөн одоо төрийн өмчт буюу төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжид албан хашиг байдлыг тодорхой хугацаанд одоо хязгаарлана гэдэг ийм заалт байдээ. А тэгэхээр одоо манай үйлчилж байгаа эргэн хууль бол айлгын эсрэг хуулиар хэрвээ одоо тухайн этгээд маань айлгын гэмтэд холбогдсон байх юм бол нийтийн албанд албан хашиг эрхийг тодорхой хугацаар хориглож байгаа юм. А хэрэгцээ энэ хугацааг бид нараас цаашаа сунгаж одоо болох сунгахыг одоо бас дэмжиж байна. За дээрэс нь юуроос одоо айлгын гэмтэд холбогдсон тохиолдолд төрийн болон одоо нийтийн албан тушаалд а тэр дотор орон нутгийн өмчт одоо төрийн өмчт компани албан тушаалд ажиллахгүй байхыг одоо яг зүйтэй. За бүр нэр цааш хэлэх юм бол одоо Монгол улс бол одоо уулархан чиглэлийн томоохон одоо төрийн өмчт компаниуд байна. Эрдэнэс Монгол, Эрдэнэс 5-7 гэдэг. За эдгээр бол одоо маш их хэмжээний хөрөнгө мөнгийг одоо хэрэгжүүлдэг. За энэ учраас эдгээр компаниудын удирдлага мөн адилхан ямар нэгэн байдлаар авлига албан тушаалын гинтрээс ангид гинтэрт холбоотой үйлдэлүүд байх хэвээр. Ингээд бид нар одоо тухайн одоо төрийн өмчт компаниудын засаглалыг ил топ болгох. За дээр нь одоо шилэн болох авлигын болон одоо албан тушаалын одоо гинт хэрэг үүсэх юм орон зай хаах юм байна. Тэгэхээр хөгжлийн банктай холбоотой Усыг хурал дээр 3 чуда ажлын хэсэг гарч ажилласан санаж байна. Өнөөдөр бас дахиад ажлын хэсэг байгуулагдчих. Ажлын хэсгүүд байгуулагдаад үнэлтэд гаргаад тоотоо байна аа, ийм асуудал байна аа, төчнэн тэр бүм төргний алдагдал хүлээж байна гэд хэлээлээ тахт яагаад ингэ дараас нь үйл ажиллагаа явахгүй байгаа юм бэ? Усыг хурал энэ дээр тэр ажлын хэсгийн ч юм уу хяналт тавих хэрэгтэй юм шүү. За тэгэхээр энэ өнөөлж байгаа одоо хуулиар бол албан тушаалтны одоо авлигын гинтрийг бол мөрдөн шалгаж илрүүлдэг одоо гол ойлгол авлигатай тэмцэх газар байгаа. Тэгэхээр авлигатай тэмцэх газар бол одоо бүрийн эрхийн хүрээнд энэ асуудлыг одоо шалгаж зээл төлөх, за зээл олголтын процессыг, за мөн одоо усад учруулсан охирлыг одоо бүхэн бардаг тал дээр тодорхой одоо шийдвэр мөрдөн байцаалт бол явагдана. За тэгээ энэ одоо явцд бол усыг хурлын бүрийн эрхийн хүрээнд хяна шалт их боломжтой. За сая нь усыг хурлын намжуулагнаар бид нар усыг хурлын хяна шалтгийн тухай баталсалсан. За энэ хуулийн дагуу бол одоо урд өмнөх усыг хурлаад эрчсэн орчинд харьцуулахад маш одоо өндөр одоо бүрэн эрх мэдэлтэй ийм одоо ажлын эсгүүд ажиллах боломжтой болсон. За тухайлбал одоо энэ шинэ хуулийн дагуу одоо энэ үүсэж байгаа энэ ажлын эсэг маань холбогдох этгээдүүдийг одоо дуудаж уулзах, мөрдөн байцаалт явуулах, гэрч хохирцыг одоо байлцуулах, гэх мэтийн одоо урд өмнө байгаагүй мөрдөн шалах бол өндөр эрхийг бол энэ хуулиар бол бий болгосон. За ер нь бол олон улсын жишгээр энэ нийгэмд үүссэн одоо томоохон ноцтой эргүүдээр парламент бол хяналт шалгалт явуулдаг. Парламентийн энэ хяналт шалгалт бол маш өндөр хүрээтэй бөгөөд энэ хяналт шалгалтын дүнд мөрдөн байцаах одоо үйлчилгээ явагдаж хохирлын улмаас үүссэн одоо гэрчийг одоо хамгаалах асуудлаас давхар яригддаг. За энийг бол бид нэг анх удаагаа одоо энэ улсын хурлын хяналт шалгалтын тухайлаар бол баталсан. За улсын хурлын одоо нэр бүхий гишүүд бид нар энэ хуулийг ахын санаачилж холбооны бүгд нэг Герман улс, Америк нэгдсэн улсын парламентуудын одоо мөрдөн байцаахын үйл ажиллагаанд бол нэлээ судалж бол хуулийг бол оруулсан байгаа. Тэгэхэд одоо энэ яг хөдөлгөөний банкны асуудлаар энэ улсын хурл дээр үүсэх одоо шинэ ажлын эсэг бол яг энэ хуулийнхаа бүрэн эрхийн хүрээнд бол хяналт шалгалт явуулнаа. Өмнөх одоо ажлын эсгүүдээс илүү их юм даа. За жишээлбэл одоо өмнөх ажлын эсгүүдүүд бол энэ тухайд байгууллагууд руу очиод ямар одоо процесс явж байгааг танилцаад тэгээд ингэж одоо усыг хурлын албадах байнгын ороо болон усыг хурл дээр мэдээлж тогтоол гаргасан бол одоо энэ шинэ алиск бол бүр мөрдөн шалгах, гэрчийг дуудах. За тухайн одоо өндөр албан тушаалтан хөрөнгөний банкнд одоо холбоотой байгаа аж ахуйн нэгжүүдийн талаарх мэдээллийг одоо мэдээлэл бүхий иргэдэг одоо гэрчээ дуудах, байлцуулах зэрэг одоо өндөр эрхтэй байгаа.
Тэгэхээр одоо бид нар энэ одоо хөгжлийн банкны асуудал арах усыг хурлын ажлын хэсэг маань одоо энэ шинэ үйлчлэг дагуу хэр ашиглах нь гэдэг бодол харж байна. Тэгэхээр одоо хууль зүйн байнгын ороо маань одоо энэ тал дээр бас тодорхой хяналтууд хийгээд явна. Усыг хурлын одоо төвшөнд хяналтын болон одоо нийлтэд сонсгол хийнэ. Энэ асуудлаар одоо шаардлагатай болов усыг хурлын гишүүдийн 4/1-ээс доошгүй гар усхээ зурж бид нар бол энэ хөгжлийн банкны асуудлаар бас нээлттэй одоо хяналтын сонголтыг боломжтой. Өнгөрсөн одоо намар бол бид нар бас хүний эрхийн асуудлаар 50 замаар жисаа цуглах асуудлаар бол бас нээлттэй сонголт хийсэн бас үр дүндээ байдаг. Эргэцүүн бас нэлээ дан асуудлыг шинээр хөндөж шаардлагатай хуулиудыг бол өөрөөр болоо яригдчихин. За энэ одоо шилбэл 50 замаар жисаа цуглах одоо нээлттэй сонголт дээр хохирож ирдэм төлөөл бол ирсэн. Яг одоо цагдаа тухайн иргэний бие талдаад баривчилсан. За гэтэл одоо дүүрийн шүүхэс бол тэрийг бол одоо хэрэг хэрэгсэхгүй болго шийдсэн баг жишээтэй. Тэгэхээр бүх талуудыг оролцуулсан юм одоо хяналтын сонсгол бол яг л яг маш үрдэнтэй байгаа. Шүүх тогтолцоо шудраг бус байна гэдэг хэвээрээ л байгаа гэж шүүгчдийн цалин хамгийн өндөр байна, нийгмийн халамж нь өндөр байдаг гэсэн хэрнээсээ л хүмүүс шүүх одоо засаглалд бол төдийлэн сэтгэл хангалуун байдаг. Өнөөдөр яг хөгжлийн банктай холбогдуулаад харахад ч гэсэн хөгжлийн банкны хуучин удирдлагын асуудал дөнгөж шүүх шатнд ч юм уу буцаад ингэ яваад байдаг. Эн дээр юу нь яах хэрэгтэй юм бэ? Хууль эрх зүйн шинжилгээд байдаг, шинжилгээд байдаг ахиц байна уу гэж. За тэгэхээр энэ Улсын хурлын одоо 2020 онд хорооны чуулганаар бид нар шүүхийн тохиолыг шинжилэн батлсан. Ажиллалтын эсрэг одоо энэ дагсан шүүх байгуулах боломжтой байгаа. За ер нь бол одоо манай хүний эрхийн судлаачид одоо ажиллалтын эсрэг одоо хуульчдын бас гарал тавьсан зөвлөмжүүд бол байгаа юм. А Монгол улсын одоо шүүхийн үйл ажиллагаа тэр дотроо эрүүгийн болон одоо иргэний одоо шүүх бол асар ачаалтаа ажилддаг. Нэг хэрэг одоо шүүхтэр очоод шүүхийн шатандаа одоо шийдвэр гартлаас нэлээд удаан явддаг. Маш их ачаалтаа бүх одоо дүүргийн болон одоо дагансан шүүхүүд за дээр нь одоо орон нутгийн шүүхүүдийн хувьд ачаал өндөр байдгийг. За энэ тохиолдолд одоо нөгөө айлгалын гэмт хэрэг буюу өндөр албан тушаалтын холбогдсон гэмт хэрэг одоо шүүдэг дагансан шүүх байгуулах гэдэг дээр бол бас судлаачийн төвлөлт байгаа. За энийг бол одоо манай хууль зүйн яам бас судалж оруулж ирээд усыг хурл хэрвээ одоо усыг хурлаар дагансан шүүх байгуулах асуулыг явах юм бол бид нар бол дэмжнэ. А ер нь тэгжээч энэ иргэдийн дунд одоо энэ байгаа энэ шүүмжлэг бид нар арилгана. А маш одоо сүртэй яриад хэвэл мэдээлэл иргэдэд одоо бүгдээрээ яриад илрүүлдэг боловч нөгөө алт шалтан бол одоо хитгэн дөрөвний торгуул өгөөд эсвэл одоо замхард явдаг арилгах хэвээр шаардлагатай гэдэг дагсан шүүхээр бол энийг шийдэх боломжтой. За баярлалаа. Бидний урилга хүлээ авч ирж ярилцсан. Тэгэхээр Монгол Улсын Хөгжлийн банк 1.7 их найд төгрөгийн алдагдaltaй дээрэс нь энэ компани энэ банкнаас бол 29 компани чанаргүй зээл гаргасан үүнийг одоо шүүхийн байгууллага шилжүүлээд байна гэдэг мэдээллийг өгч байгаа. Яг энэ асуудал дээр өнөөдөр Монгол Улсад хийсэн хууль зүйн шинжилэл, эрх зүйн шинжилэлүүд ямар нөлөө үзүүлэх юм бэ? Бид яг энэ арилга хэл хавхалтай холбоотой гинт хэрэгт одоо холбогдоод байгаа нэр төртэй энэ хүмүүстэй хариуцлага тооцож чадах уу гэдэг сэдвээр бид улсын хурлын гишүүн мөгцөд хэлцлээ.